Бид нар бичлэг хийж байна. Одоо бүрэнгэм тоглож байна. Бүрэнгэм хайж байна. 어, 뭘 탈출하나 보다. 간다 간다. Бүрэнгэм энэ байна. Одоо 간다 간다. ингээд одоо банк дээр нэмтэн. 잘 파는데? 정수 씨는 못하는 게 없네. Би ийм хүн бүрэнгэм дээр аим хүн болсон байна. Ингээд би хүн болсон. Өмнө бичлэг хийж мэддэггүй байхдаа ийм хүн болсон. Тэгээд одоо би явцгаая банк дээр нэмцгээе. Бичлэг мичлэг удаад юм яахгүй заа юу. Тэгэхээр дуустал зэ. Бичлэг тийм удаан байж магадгүй. Заавал дуустал нь үзээрэй. Ба лайк, subscribe дарахаа битгий мартаарай. 이게 설레는 케미가 별로 없다. 서로 좀 조심스러운 것 같아요. 없어요. 어. Манай дүү бол Компьютер тоглож байна. 자연스럽게 이어가 보려고 하고 있는데 За би 자연스럽진 않은 эхлээд энэ номоо хийх. 뭔가 결이 좀 안 Энэ 맞다를 느꼈던 것 같아요. 혜린 씨의 온도가 조금 떨어져. ингээд одоо тэсэг бөмбөгөө аваад байхыг манай энэ тэсэг бөмбөгөө энэ тавьж байгаад ингээд дэлбэрээд одоо хэдүүлээ ном авчихлаа. байнга тоглоод тэгээд pro game дээр байнга За хэдүүлээ явцгаая. 그럴 것 같은 느낌? 그래서 좀 뭔가 정당한 손들어가는 Одоо бид хэдүүлээ явцгаая. За одоо нэг өнгөй. За дараагийнх нь руу гараад ирлээ. Тэгэхээр жижигхэн болъё. Хэдүүлээ. Манайхаан ингээд жижигхэн болчихъя. Жижигхэн Одоо өөр холбоотой яриад байгаа хүн чинь би биш шүү. Манай дүү. Одоо ийш явцгаая. Өгчиж магадгүй өгчээ, өгчлээ. Өгцээ ингэчлээ санаа. Өө дахиад өгчлээ. Би энэ өсөж болохгүй байна. Тэгээ би эхлээд энийгээ эхлээд нэмтжээ. 24. Ингээд дээр нэмтжээ. 나 16살 같아. Ингээд дээр нэмтжээ. Энэ ингээд хоосон уудыг хурдан дарвал ингээд шилээр ингээд байдаг. Надад одоо тэгэхгүй байна. Орчихлоо. Одоо тэсэг бөмбөгөөрөө одоо энийгээ дэлбэлнэ ш. Манайхаан. Өө гурван номоо авчихлаа. Манайхаан. Өө тэсэг бөмбөг өнгөрсөн байж байна. Өнгөрчиж одоо энийгээ энэ тавьчихаад Удаан гэж за ингээд одоо явцгаая. Энэ яаж гарах манайхаан. За энэ ингээд болохгүй байна. Ядаж энэ ингээд байдаг юм байлаа. Ингээд гэжээ. За 제 직업은 공인회계사입니다. 저는 현재 국내 대형 회계법인에서 근무하고 있습니다. 회계사의 업무는 크게 회계 унчлаа манайхаан. 자문 부분으로 구성되는데요. 저는 재무 자문 부분에서 가치평가, Гарчлаа. 투자 유치 등 За 중요한 의사결정을 하는 банкаас гарчаад манайхаан 업무를 수행하고 있습니다. банкаас гарчихлаа. Одоо явцгаая. Одоо айл манайхан дээр нэмцгээе. Би энэ хоёроо авцсан. Өөр идэв юм авъя гэж бодсонгүй. Одоо айл дээр нэмцгээе. Эндэх эндэх энд. За энэ дээр нэмцгээе манайхаан. Өө түжээтэй байна. Орчихлоо. Одоо энийг ингээд эндээс нумаа дээр нэмцгээе. Аа тэсэн мөнгө аваацгаая. 취미 뭐라 했지? 난 내가 등산인 걸 말한 건 기억은 나는데. 나도 취미 얘기 안 했던 안 했어? 너도 오늘. За, авчихлаа. Одоо хоёр мөнгө, гурван мөнгөтэй болчихлоо. Одоо манайхан гэрээ авцгаая. Хэдэх гэр болох вэ манайхан? За, би гараад тахъя. 12 дэх байр болсон манайх. Цэндээ 19 чинь байртай биш үү, өөр хүн байж дээ. Би байртай байна. Байртай байна. 19 дэх би байртай болсон. Үгүй, 19 чинь хүний байр. Үгүй ээ, миний манайхаа ингээд YouTube хийж байгаа. Тэгээд 19 чинь хүний гэр ингээд байгаа. Би тэрнээс л олсон шүү. 다 다르네. 신기하다. 진짜 신기하다. 다르다 다르다 하다가 생각보다 너무 많이 그런. Энэ гэртээ олцгоо манайхаа. Аа, нэг амьтны хүрээлдэг гэр байна. Энэ гэртээ олцгоо манайхаа. За, манай ах бас надтай бичлэг хийж байгаа хүмүүсээ бас надтай холбогддог гэнэ. Бичлэг хийгээгүй. Гэт хажууд байж байна. За, би гэр рүү гарсан. Хаалгаа түгжсэн байна. За, би өөрийгөө банкаа хаана байдгийг нь олоод юм. Одоо олддоггүй. Аз галаа хүйтэн байна. Угаасаа тулаан дээр хүйтэн мэн гэж наад юм. Аймар ингээд хурдан энд гарагдчихсан юм байна. 이색적인 느낌이 있어. Би 11 тэр Манай ах айлын 11 дэх байрыг дээрэмдэнэ гэж байна. Энийг би энийг нэг бонон байна, мод шиг мод юм болов мод иш унаад байгаа юм болов гэж бодож байна. Энэ угаасаа мод байна. 약간 태양 같다. Энэ гэрээ болиод модыг гэрээ больчих уу? Тэгвэл 7 минут хүлээчдэг гэсэн За, би тэвэн дээр нүлээ. За, сайн хэвтжээ. Энэ хүн манайгаа сэвэн дээр унтчих гэлээ. Байж байгаарай. Би гаргах юм. 내가 궁금한 게 많은 사람. 아니 그래도 그렇잖아. 관심이 없어. За, байж байгаарай. Энэ чи босдоо. Доош унчи. Энэ ийм хүний гэр байна. Би орч тийм үү? Тэр манайхан энийг авч больчоо. Одоо тэсэг бөмбөгөө хийгээд энэ гэрийн банкан дээр <gasps> тол гэрээ больсон байна. Манайхан. За, машин аваад хэдүүлээ явцгаая. Уул руу явцгаая. Далай руу явцгаая хэдүүлээ. 가족이랑 잘 지내는 모습. Далай руу. Далай тэнд байна. 파이팅 넘치는 모습을 Манайхан гоё гэр вэ. Агаа манай гэрийг дээрэмдэх гээл байна. Би агааг залилах. Хөөлөө чаддаг юм бол гэрлэг болж. Хм. Манай агаа гэрээсээ хөөж ингэж байна. Яах вэ? 어깨가 튼실해 여기가. 칭찬이야. 칭찬이냐고요. 그러니까 이게 길쭉길쭉하고 그러니까. Манайхан энд байна. 팔이 구석이야. 그래 일단 저거. 나 내가 봤을 때 Манайхан 나는 энд байна. Би агаа гэрээсээ амжиж хөөлөө. Амж Би миний гэр 20. Агаа энэ гэр 20 гэж байна. Би тэлээж агаан гэр рүү явахгүй. Агаа би шууд агаагаас гэрээсээ хөөгдөнө. Тэгээд эхэлсэн газартаа Аа, чамайг гэрээ хөөхгүй. Би бүр чамайг гэртээ оруулна. Яг л гэвэл чи миний гэрийн хаана сейф байдгийг чи мэдэхгүй. Тийм л дээ. Би бүр хамгийн нууцдаг сейфтэй гэрийг авсан. Хамгийн аймар нууцдаг. За, би одоо энэ гэр рүүгээ энэ далай руугаа явж байна. Далай руугаа явж ис гэр рүүгээ явж байна гэнэ гэж хэлчихлээ. Санаандгүй. Сейф нь хэзээ ч олддоггүй нөгөө гэр байдаг даа. Миний гэр тэр YouTube чинь. За, би агаагийн гэр рүү очиж харъя. 2 дугаар байшин гэсэн 2. За, би 2 дугаар байшин руу явлаа. 2 дугаар байшины урд уулзацгаая. Ба ба. 2 дугаар байшины гэрт гэрийн урд нь хүрээд ирлээ. 씨의 모습이 사실은 정수. За, одоо би гэр лүү нь оръё. Оръё. Би банк нь хаана байдгийг мэддэггүй, ингээд аав надад хэлээд байна. Өө, санаа нэг нууд очиж хаана байдгийг би мэдэхгүй. Би энэ бичлэг рүү орлоо. Би компьютер авах юм. Компьютер ч юм уу юу юм мэдэхгүй. Чи наадангоор Minecraft тоглох, харин би энэгээр Minecraft тоглоно. За. Minecraft тоглож байна уу? Тоглож байна. Чи юугаар Minecraft тоглож байгаа юм? 예쁜 거 아니야? Агаа, би таны энэ сэвэж хулгайллаа. 시작됐죠? 진짜 한결같아. Чи хаана? Хаана ч байхгүй. Чи Аа, сэвэж хулгайлсан. Байж байгаарай, би хүн залгаж утсаар ярьж байгаа оронд агаа намайг алсан байна. За, би машинаа буцаад аваадах юм. Машин авлаа. Одоо хэдүүлээ явна гэсэн газар руу явцгаая. Манайгаас сая манай дүү дуугарч байгаа юм аа. Манай дүү сая дуугарсан юм аа. Ямар тэнэг дуугараад байгаа юм бэ? Энэ би энэ айлын гэрийг хэлээ. Агаа, та нар гэрийн хажууд чинь амар гоё лаг гэр байна. Энэ байна. Энэ оръё. Ядаж мөнгө устгачээ. Танай нэг гэр шиг байна. Хэн нэг юм бол мэдэхгүй. Аа, тэгээд тийш орчооч гэр лүү оруулаад өгөөч л дээ. Аа, тэгээд Одоо би энэ банкын үгүй сейф хулгайлах гэж байна. Хаана сейф мэдэхгүй байна. Сэ үхчихлээ. Энэ сейфийн хулгайлан гэсэн чинь үхчихлээ. Би чиний машиныг чи хулгайлчихлаа. Агаа миний машиныг хулгайлсан гэнэ. Одоо би ийш ороод нэг мөнгө хожоодох юм. Гэхдээ хаана байдгийг мэдэхгүй байна. Энэ хавар нэг нууц газар байдаг۔ Оо е. Энэ халуул орлоо. Сайхан даа. За, нэг эм модтой газар руу очлоо. За, би нэг газар руу явж байна. Тэр одоо хэзээ ирэх бол доо. Одоо дахиж өгөх юм бол зөндөө үхэж магадгүй. Нэн хэзээ идэх юм бол мэдэхгүй. За, далай дээр уулзацгаая. Bye bye. Манайхан, би нөгөө явдаг замаар явсан чинь ийм газар руу хүрээд ирлээ. Энэ танаас тааландна гэж бодоол. Энийгээ таалддаг юм бол нэг юм үгүй мэдэхгүй мэдэхгүй. Худлаа ярьчихлаа. Мэдэхгүй мэдэхгүй. Одоо энэ нүх лүү орох гээд байна. Би одоо орлоо. Манайхан орсон. Өө, манайхан уначихлаа манай машин. Энэ нэг юм байна. Энэ хаалга байна. Энэ болохгүй юм шиг байна. Ийш яаж ордог юм бол би мэдэхгүй байна. Энэ Зүгээр машин байгаа. Хэвгүй байшин биш. Одоо би энд байж байна. Одоо би дээшээ гарцгаая. Одоо би яаж дээшээ гарахыг мэдэхгүй байна. Далайг ирдэг шүү. Манай агаа дандаа намайг зоддог. Худлаа ярьсан юм аа. Агаа YouTube хийж байхдаа дүүгийнхээ өөдөөс зөндөө зоддог ингээд яхаа би агаа муусан. Тэгэхээр би за би гэр лүүгээ очино. Өө, яаж юу? Би гэр лүүгээ очиод байгаа юм. За, би гэр лүүгээ очлоо. 그러니까 되게 귀여우시다. 키가 엄청 크시네. 친해 보인다. 진짜. Манайд сүрц сэрсэн юм шиг байна. 안녕하세요. 저기 안녕하세요. За, би явцгаая. Би унчий амархан ингэж ядал. 어우, 살 떨려. Oh my God. Би нэг 100 мянган төгрөг оллоо. Таны гэр урт байна би. За, би гэрээ билээд өөр гэртэй болъё гэж бодлоо. Надад нэг тийм таалагдж таалагдж байгаа гэр байхгүй байна. Энэ гэр таалагдаагүй байна. Өөр гэртэй болох гэж би бодлоо. Өөр гэртэй болчихсон юм гэж бодлоо. Энэ дээшээ олъё. Манай дүү сэрлээ. Сэрсэн жил ийм дуутай болоод өглөө. За, би энэ дээшээ гарлаа. Энэ гэр надад их таалагдж байна. За, гэлээ эхлэл дуусгажээ. Ингээд шинэ гэр авъя гэсэн чинь болохгүй юм шиг байна. За, би шинэ гэртэй боллоо. Шинэ гэртэй болохыг. За, би гэрээ авахъя. Энэ гэрийг үзье. Энэ амар гэртэй юм байна. Би тань аварлах гэр. Энэ нэг юм аймар гэр байна. Хөгшөрсөн яац. Ингээд ийм аймар сүүрсэн гэр байна. Ямар тэнэг гэр вэ? Энэ хоёр шат байна. Би энэ яаж амьдрах бол даа? Нам сонин гэр вэ? Ор мор зайлцсан. 저는 박해리인데 해가 I자 해리. Ингээд ийм гэр байж байна. Ядаж энэ ардаа нэг юм хийгээд тах юм аа. 지금 또 이렇게 면접 보는 거예요? 우리 셋이 뭐 했는지? 비밀입니다. 비밀이야? Ядаж энэ ардаа ингэж байж ингээд болиод ингээд ингэчээ бас ингэчээ. Ингэвэл нам манайхан намар харагдаж байна. Муухай харагдаж байвал муухай харагдаж байна. Муухай харагдаж байна. За, манайхаан өөр тоглоом дээр уулзацгаая. Бай бай. За, би ингээд тоглоомоос гарчихлаа. Одоо тоглоомоо сонгоё. Энэ цагдаа тоглоё манайхаан. Энийг тоглоё. За, манайхаан энэ нэг цагаан болж байна. Энэ болчих. Хаана чамайг юм дээр дарлаа. Хүлээж хүн байх хэвээр. Одоо энэ аймар энэ юу гэх юм бэ? What if we sew the dog's head onto Энийг the man's body? энэ шинэ нэмэгдсэн байна. Манайхаан Dog man! та нар нарковсо тоглоод энэ шинэ юм хараарай манайхаан. Энэ шинэ нэмэгдсэн биш нарковсон дээр энэ ялж байгаа хүн байна. За, ээш орцгооё. За, хэдүүл явцгаая. Энэ богинохон номон дээр хэдүүлээ барахгүй. Тэгэж ингэж явчих. Энэ зоос байна. Зоос авлаа. За, ёо. Я боллоо. Та нар хэдэн удаа үхсэнийг чатанд бичээрэй. Чат гэж байхгүй. Чат биш байхгүй юм байна. Коммент дээр бичээрэй.. Өглөө. Яа. Ингээд манайхан үхчихлээ. Аа, энэ юм байдаг лээ. Манайхан авчихлаа. Ганц цохил үлдлээ. Одоо энийг одоо цагдаа намайг харчихлаа. Одоо явцгаая. Йоо. Сэ харагдахгүй байсан чинь үхчихлээ. Одоо нэг хэсэгтээ дахиж өгөхгүй. Нэг хэсэгтээ нэг өөх юм бол тоглоомосоо гарна. Яана. Манайхан унаж магадгүй шүү. Энэ мөнгө зоосон. Яа. Одоо хийж байна. Одоо би ийшээ очиж байна. Одоо байж байна. Би ингээд бичлэг хийсэн чинь шинэ намайг загнаж байна. Хүн зан энийг ийшээ очингуутаа бүх юмнуудын энэ нэг юу вэ? Юм байна. Ингээл ингээд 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 явцгаая. Одоо энд за манайхаа яллаа. За. Хүний бас манай ингээд дүүс ингээд байгаа. Ингээд халуун юм явж байна. За би энэ хүрээд ирлээ. Урагшаа явчихгүй өөх юм байна. Би нэг дээр гуйлаг нь явах гэсэн чинь хоёр дээр л ирээ шууд үхсэн. Яана энэ бас нэг цагдаа. Энэ өмнөх тоглоомоос арай л өөр болсон байна. Манайхан. Алдсан ингээд энэ дуу гаргаж байна. Яана доош унах юм бол үхдэг юм биш үү? Гал биш үү манайхан. Өмнө доош унангуут юу ч байхгүй зүгээр хам байдаг байсан. Тэгээд одоо арай л өөр болсон байна. Манай ингээд мөндөлийг саатуулж байгаа юм шүү. Манай дүүгээ маань саатуулж байгаа байхгүй юу? Одоо би Чи хэнтэй яриад байгаа? Бичлэг хийж байна. Аа? Ингээд одоо би Чи хэнтэй яриад байгаа? Бичлэг хийж. Ингээд одоо би зөв зөв байж байгаарай. Хөдлөхгүй байгаа мөлөөсөө байгаа юм штэ. Оо, уучлаарай, уучлаарай. За, одоо хурдан гүйдэг юм байна штэ. Хурдан гүйдэг юм дээр би олон үхдэг. Өө, нэр тийм угаагүй байсан. Дахиж үхэхгүй одоо. Одоо болоо. За, авсан. Хурдан болсон. Оо. За. Яа. Манайхан үхчихлээ. За, тоглоомоос гаръя тэгвэл. Үхэх юм бол энд нүм дээр нэг үхэх юм бол тоглоомоос гарна гэсэн. За. Дуустал нь үзсэнд баярлалаа. Дараагийнхын бичлэг хүртэл.